Самыг компьютер технологи компани BenQ брэндтэй хамтран энэ улиралд үндэсний дээд лигийн ерөнхий тэтгэгчээр ажилласан байгаа. Тэгэхээр бэлэн болсон байна үзэгчид ээ. Дүлгөөн болон Аз хоёр дундаа усарсан. Энэ удаа бид нар MBA Care хөтөлбөрийн хүрээнд Зорилготой оршихуй номын сан дээр энэхүү лигийн тамирчдын ямтаар хүрч ирээд байна. Манай Зорилготой оршихуй номын сан маань 21 оноос яг үндсэн үйл ажиллагаагаа тогтвортой хэрэгжүүлээд явж байгаа. Өдөрт ойролцоогоор нэг 30-аас 40 хүүхэд тогтмол үйлчлүүлдэг. Саммит компьютер технологийн хамт олон маань одоо өнөөдөр энэ Value сангийн хамт олон болон хүүхдүүдэд одоо хичээл номоо хийх, цаашд нь сурч мэдэх мөн зүйлүүдээр одоо олон давуу талуудыг үүсгэх ухаалаг дэлгэцийг бас бэлэглэсэн байна. Ухаалаг самбартай болохоос өмнө бол манайх ийм цагаан ийм юутай маркераар бичдэг самбартай байсан. Ингэх юм бол ингээд шууд гараад ирнэ гэсэн үг байхгүй юу? Орчин үед технологи нь боловсролын салбарын салшгүй нэг хэсэг болсон байна. Тэгээ өөрийнхөө гараар ингээд нэг үзэг бариад ийм дэлгэцэн дээр ингээд нөгөө дүрс ингээд зурангуут ухаалаг дэлгэцэн дээр гарахаар хүүхдүүд илүү сонирхож байгаа. Өмнөх шиг зөвхөн самбар дээр бичсэнийг хуулж тэмдэглэдэг аргаас илүүтэйгээр технологиг ашиглаад хүүхдүүд өөрсдөө илүү оролцдог, хамтарч ажилладаг, бүтээлчээр суралцдаг энэ орчин руу бол шилжээд байна. Энэ дээр алдсанаа яриад одоо тэгээд энэ хажуу талын талбай дээр зурдаг ч гэх юм уу. Одоо тэгээд ер нь бичлэгээ одоо ингээ хамт давхар үзээд явах боломжтой энэ ер нь айгүй давуу тал болж өгдөг байгаа. BenQ ухаалаг самбар нь хиймэл оюунд суурилсан орчин үеийн шийдлээр хичээлийг илүү сонирхолтой, оролцоотой болгодог. Нэгдсэн удирдлагын системээр багш ажилтнуудын мэдээллийг найдвартай хамгаалж, төхөөрөмжийг хялбараар удирдах боломжтой. Мөн нүд хамгаалах технологи бактерийн эсрэг гадаргуутай учраас хүүхдийн эрүүл мэндэд ээлтэй найдвартай орчныг бүрдүүлдэг. Эндээрээ дараад чи ингэх юм бол Их баярласан. Тэгээд нөгөө нэг манай энэ хавьд явдаг бас хүүхдүүд өөрсдөө саксны дугуйланд явдаг хүүхдүүд ингээд ажиглаж байхад тандтай зураг авах болж тэгээд ингэдэг юм үү тэгдэг юм үү гээд нөгөө саксчдаас бас өөрийнхөө хүрээнд мэдэж авах тийм мэдээллүүдээ олж авсан байх гэж найдаж байна. Цэцэрлэг 10 жилийн хүүхдүүд болохоор бүр илүү сонирхолтой байдлаар хичээлээ орох боломжтой болж байна гэж харж байна. Бяцхан дүү нартаа иймэрхүү гоё урмын одоо сайн үлсэн аянг одоо зохион байгуулж байгаа BenQ брэнд болон Summit компьютер технологийн хамт олондоо маш их баярлалаа гэж хэлье. Шинэ технологиг ашиглаад хүүхдүүдийн маань сурч өсөх орчинг ингээд бүрдүүлж өгөөд тогтвортой хөгжих ингээд боломжийг олгож байгаа үйл ажиллагааг минь дэмжсэн энэ байгууллагуудаа болон өнөөдөр манай хүүхдүүдэд урам зориг өгөхөөр ирсэн Хасын хүлгүүд багийн нийт тамирчдаа маш их баярлалаа гэж хэлье.